Тэр өхтөр би өөрийнхөө мэйлх хаягаа мэйлийнхээ анбоксинг анбоксинг гэнэ. Инбоксыг зэхлээд сууж илаа л да. Устхын устгаад, хаяхын хаяа, архивлахын архивлаад, ер нь сардаа нэг юм зэхлэлтүүд хийдэг. Тэгээд яасан бэ гэхээр өчигдөр би ингээд мэйлүүдээ устгаж явж байгаад нэг мэйл өөрөө анзаарахгүй намайг үздэг нэг үзэгчийн маань зүгээс ирсэн байл байсан. Тэгээд нэг мэйл хөөрхөн сериозны байх бас магадaltaй учраас би энэ мэйлийн талаар та бүхэнд ямар ч хуваалцах гэж бодсон. Нилээ сериозны. Дэйн сэд бол өөрөө бас миний санахын нилээ буужинжаагаад 21 оны 100 хавцаа буужинжаагаад тэгээд яагаад ч юм чимээгүй болсон сэдв. Тэгээд хэдүүлээ энэ талаар тэгээд ямар ч ухаж ярилцээ. Бэжгэрэй гайс. Эхлийн өмнө та бүхэн нэг хэрэгтэй мэдээллийг дуулгая. Тэгэхээр та нарт мэдж байгаа сүүлийн үед бол зөвхөн Монголд хэлэхгүй дэлхийд даяар юу NFT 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 гэж буужинжаагаад та нар анзаарсан баг. Тэгээ та бүхэн Voodoo Цэгимэн гэж мэдээллийн сайтыг сонсч ирсэн баг. Тэгээ Voodoo Цэгимэнийхэн NFT салбар руу бас нэлээ сонирхолтой зүйлийг хийж байгаа юм байна лээ. Тэгэхээр эхлэхийн өмнө NFT гэж юу вэ гэдэг асуултанд ихтэйхэн хариулсан зүгээр баг. Тэр NFT гэдэг бол өөрөө non-fungible token гэдэг гурван үгний товчлолоос гаралтай. Энэ юу вэ гэхээр блокчейн смарт контрактээр суурилсан токенууд гэж ойлгож болно. Гэтэл ингэхээр айгүй олон гадаад үг хэрэглэгдэт байгаа. Би заавар зүгээр тэрэд би хүн зүгээр инженеэр NFT-г тайлбарлая гэж тайлбарлах байсан бол зүгээр л ердөө давтагдахгүй хязгаартай тоогоор тэгж гарч байгаа кодлогдсон одоо хувьцаа гэсэн. Яг ингэх юм бол хүмүүстээс айгүй гой ойлгомжтой орох байх гэж бодож байна. Би бол ингэж л ойлгомжтой тайлбарлах байсан. Тэгэхээр та Voodoo Цэгимэний NFT гэдэг юмшнэрээ ямар ямар давуу талтай бай. Түшгэ би тэгээд энэ NFT чинь одоо ингэ авлаа гэж одоо тэгээд над ямар ашигтай юм бэ гэж бодож байгаа хүмүүс байгаах. Тэгэхээр Voodoo Цэгимэний NFT-ийн хамгийн ихний хэрэглээ нь юу вэ гэхэлээ? Та Voodoo Цэгимэний өөртх нь платформ дээр нь одоо контент насан туршдаа үнэг үүсгэтийн эрэгтэй болох юм байгаа. Хоёр дахь хэрэглээ нь юу вэ гэхэлээ? Voodoo Цэгимэнийхэн Voodoo Music Festival гэж хөгжмийн фестивал 100 болон одоо энэ жилээс зөвхөн байгуулж эхэлж байгаа. Тэгээд та Voodoo Цэгимэний NFT эзэмшнэрээ тэрхүү хөгжмийн фестивалд жил болгон оролцох эрхтэй болж байгаа. Миний бодлоор энэ бол бас аюугаа шинэлэг хэрэглээ. Дараагийн давуу тал нь юу вэ гэхээр Voodoo Цэгимэн NFT одоо эзэмшсэн хүмүүс ирээдүйд ноогдл ашиг хүртээх талаар ажиллаж байгаа юм билээ. Тэгээд NFT-г эзэмшснийхаа дараа ч гэсэн зарж болно, шилжүүлж болно, хүмүүст билгэлж болно, өөрөө тэгж арилж байгаа маягаар хийж болно. Магадгүй ирээдүйд үн нь бас өсөх магадлал бий. Тэр үед нь та өссөн үн дээр нь зараад бас ашиг хийх боломжтой тийм үү? Тэгээд өөрний дайжгүй мэдэн юу вэ гэхээр Voodoo Цэгимэн NFT нийт 10,000 NFT гаргаж байгаа. Гэхдээ одоо ихний ээлжинд 2500 NFT-г нь 50% хямдруулж байгаа юм байна лээ. Өөрөөр хэлбэл нэг NFT-ийн 60,000 төгрөг байсан бол ихний зөвхөн 2500 хүнд 30,000 төгрөгөөр та NFT-г нь худалдаж авах боломжтой. Тэгээд дахиад нэг дайжгүй мэдээ юу вэ гэхээр ихний 2500 одоо хүн NFT худалдаж авсч дуусны дараа giveaway зарлж азтангууд тодруулах байгаа. Тэрхүү азтангууд дотор нэг хүн Дубай аялах ирэх, хоёр хүн PlayStation 5, тэгээд нэг хүн iPhone 13-тай болох юм бэлээ. Тэгээ яг одоо би та бүхэнд өөрөө Voodoo Цэгимэн NFT-ийн эзэмшигч болж үзүүлье. За мэдээж та Voodoo Цэгимэн руу орж бүртгүүлнэ. Бүртгүүлсэн мэйл хаягаараа нэвтэрнэ. NFT-г худалдаж авахын тулд та дансаа цэнэглэн. Гэтэл эхлээд усны дугаараа баталгаажуулж байж худалдаа авах хэрэг нь үүртгэж үү гэдгийг сануулъя. Бас шилжүүлэх хийхдээ гүйлгээний утгаа буруу хийж болохгүй. За мэдээж дараа нь та худалдаа авахыг хүссэн NFT-ийнхээ тоогоо бичнэ. Тэгээд NFT-г худалдаж авах гэдэг дээр дарна. За ингээ та бүхэн надтай адилхан Voodoo NFT эзэмшигч болж байгаамаа. Маш энгийн, маш амархан. За ингээ бичлэгтээ орцгоё. За тэр guys, над ирсэн тэр сериозны мэйл нь ямар мэйл байсан бэ гэхээр штэ. Гарчиг нь ураны талаар гэсэн байсан. Тэгээ бэм дорч хүү гэдэг хүнээс 2021 оны 6 сард ирсэн мэйл байсан. Жон хоцорч үзэж ин уучлаарай. Тэгээ над руу хитгэдэн зургнууд явуулаад ураанаас болж амтд ийм болж төрөөд байна. Та нэг бичлэг хийж хүмүүст мэдээл түгэж өгөөч. Дорногов аймгийн Улаанбадрах суманд байх ураан олборлтын талаар бичлэг байна гэд бас нэг бичлэг явуулсан байна. За тэгээ тэрхүү зургнуудыг одоо би та бүхэнд үзүүлье. Гихтээ жоохон имзэг хүмүүсээвэл энээс цаашаа нэг 30-40 секунд, 1 минут ч юм уу урагшлуулад үзчихээрээ. За эхний зураг ийм байна. Та бүхэн харж байгаах тугал юм шиг байна. Тугал хоёр толготой болоод төрсөн ийм харамсалтай тохиолдол байна. За хоёр дахь зураг нь юу вэ гэхээр яац ирүүн дали болсон юм уу? Ирүүн дали
бодо төрсөн юм. За ямар ч гэсэн бас төрөлхийн гажигтай төрсөн. Их шиг. Тэ? За дараагийн зураг ямар зураг байна вэ гэхээр хөл нь ишигний хөл яац. Хөл нь нуглаад нуурагдаад төрсөн юм. За ямар ч гэсэн хөл нь асуудалтай төрсөн байна. За тэгээд дараагийн зураг та бүхэн харж байгаа хоньны нүд. Нүд бол ингэж айгүй сонин, ивгүй тэ болсон. Энэ бараг сохор нүдгүмүү эсвэл нүд нь харахгүй байгаж магадгүй. За тэгээд энэ зураг ямар учиртай зураг юм мэдэхгүй байна. Үс нь яа мэдэхгүй. Мэдэхгүй. За гинхэлэн зургнууд явуулаад над руу ийм бичлэг явуулсан. Тэгээд хайлт ингээд ерөөдөө судалгаа хийгээд явж байхад бол бас нэлээд сิจгтэй байж болохоор мэдээллүүдийг би харсан. Тэгээд ураны талаар нэг бяцхан зүгээр хэдүүлээ суур ойлголт авах хэрэгтэй. Тэгээд уран гэж яриад айгаад байдаг. Тэгээд яг ямар учиртай юм бэ гэдгийг нь бас ойлгох хэрэгтэй. Суур ойлголтыг нь ойлгох хэрэгтэй. За тэгээд уран гэдэг бол өөрөө байгаль дээр байдаг метал, өөрөөсөө цацраг гэдэг ялруулдаг юм метал байгаа. Тэгээд энэ уран гэдэг металыг хүмүүс хамгийн анх 1940-50-аад оны үед дэлхийн 2 дугаар дайны үед та нар мэдж байгаах цүмийн зэвсэг гэж аимшигтэй зэвсэг гарсан. Тэгээд цүмийн зэвсгийн гол орцсон гэх юм уу да, тий? Уран байдаг. А тэгээд сүүлийн үед бол хүмүүс уранаас цахилгаан гаргаж авж байгаа. Тэгээд хэдүүлээ тоо байр нь харах юм бол анх одоо 50-аад оноос ахвалж хүмүүс цахилгаан гаргаж эхэлсэн юм байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн одоо бүх цахилгааны 10% нь одоо ураанаас те одоо цүмийн аргаар гаргаж авч байгаа юм байна. Тэгээд 50 гаруй орон энэ хүү одоо цүмийн аргаар цахилгаан гаргаж авч байгаа юм байна гэсэн юм хэдүүлээ ингээд баримжаа авчлаа шүү дээ. Ер нь ураан гэж үгүй те ямар хэрэгтэй яаж хэрэглээд байгаа. Тэгээд асуудал нь юу вэ гэхээр шүү дээ. Асуудал хаанаас эхэлж байгаа гэхээр ингээд энэ цүмөөс одоо энэ ураанаас энэ цүмийн аргаар энерги цахилгаан гаргаж авч яхад хаягдл нь та хамгийн том асуудал байгаа. Хаягдлын өөрөө цацраг идэвх ялруулдаг. Эрүүл мэнд амар хоортой. Төрөө хэдүүлээ зургнууд харсан бах. Одоо малын хүртэл юм болооч нэхлээр бас та нар баримжаа авч байгаах. Тэгээд энэ цүмийн хаягдлыг бол зүгээр шахтаагаад юм уу зүгээр газар буулаад юм уу мэдхгүй зүгээр далай руу шидэд бол ямар ч нэмэр байхгүй. Яагаад гэвэл энэ одоо хитэн сая гिचүү тэрбум гिचүү амар маш удаан олон жилийн хугацаатайгаар өөрөөсөө цацраг идэх одоо ингээ ялруулаад ингээ байж идэх. Тэгэхээр одоо хаягдлын газар ухсан гэсэн дээшээ ингээ цацраг идэх нь ингээ ялгаал байж идэх. Бас тийм нэг нэлээ эвгүй метал байгаа. За тэгээд одоо хэдүүлээ. Над руу явуулсан бям дорч хүү над руу явуулсан бичлэгийн бөөнөрөө сонирхцгой. Энэ бичлэг бол өөрөө германчуудын хийсэн бичлэг байлээ. Тэгээд хэдүүлээ одоо ямарчсан орч харъя. За ураны түүх. Ураны яаж олборлох вэ? Атом цахилгаан станц гэж юу вэ? Цүмийн хаягдал. Ja. Uran-Story, die Einführung. Strom ist immer verfügbar. Für uns selbstverständlich. Jetzt will die Schweiz neue Atomkraftwerke. Aber welche Spuren hinterlässt Atomstrom? Was ja. steckt hinter der Steckdose? Atomkraftwerke werden mit Uran betrieben. Das heißt, Urankerne werden gespalten, um daraus Energie zu gewinnen. Viele sprechen von einem Brennstoffkreislauf, stimmt aber nicht. Es ist kein geschlossener Kreislauf, sondern eine Kette. Denn am Ende landen die Abfälle in der Luft, im Boden oder im Wasser. Sehr хайгдлууд үлдчихэж байгаа та харж байгаа. Агаар төрсөнд одоо усанд зүр хаасаг үнгээл зүр хайгдл нь ингээл байж идэг. Die Kette sieht so aus. Erstens der Uranabbau, zweitens die Umwandlung des Urans in spaltbaren Brenn Түүн жоон басчих. Герман хэл ойлгохгүй юм чаа. Drittens die Verbrennung im Kraftwerk. Viertens die Behandlung und Lagerung der Abfälle. Зя. Ивүү баримт руу орлоо до ураны талаар. Uran story, der Uranabbau. Wie wird Uran abgebaut? Ist die Energiequelle Uran auch wirklich sauber? Wir schauen uns die gebräuchlichsten Methoden an. Die erste Methode, der Abbau in Minen. Das Erz muss mit hohem Energieaufwand aus dem Boden geholt und gemahlen werden, um das darin enthaltene Uran herauszulösen. Riesige, zum Teil giftige Abfallhalden rund um die Minen. Die zweite Methode, Abbau durch Laugung. Große Mengen an Schwefelsäure werden in die Gesteinsschichten gespritzt, um das Uran im Untergrund zu lösen.
химжээний хүхрийн хүчлийг хөрсний чулуулаг давхар руу шахдаг гэж байна. Окей. Diese Lauge wird dann abgesaugt, aber die giftigen Rückstände. Энэ хүн үнсний шүлтийг сорж авсны дараа хортой үйлдэлүүд хөрсөнд үлддэг. А за. Bleiben im Boden zurück. Es gibt immer weniger uranreiches Gestein. In Zukunft liegt der Urananteil bei gerade 0,1% oder sogar noch tiefer. За тэгээ уран өөрөө хордж байгаа юм шиг байна. Төдөртх ураны агуулга багасгах тусам уран олборлоход зарцуулах хүч төдий чинь нэхсэн ээ. Окей. Und je geringer die Konzentration, umso größer der Aufwand. In der Schweiz wird kein Uran abgebaut. Jährlich rund 400 Tonnen reaktortaugliches Uran. Um diese Menge herzustellen, müssten in Zukunft bis zu 16 Millionen Tonnen Gestein abgebaut werden. Okay. Allein für neue Schweizer AKWs würde beim Abbau in Minen jährlich ein Abfallberg höher als der Eiffelturm entstehen. Woher kommt also das Uran, das die Schweizer Reaktoren der Zukunft füttern soll? Nur wenige Länder kommen in Frage. Zum Beispiel Kanada und die USA. Dort, im Gebiet des Grand Canyon, arbeiteten viele Angehörige indianischer Völker zu unmenschlichen Bedingungen. Ihre Lebensgrundlage und viele kulturelle Stätten der Indianer wurden rücksichtslos durch den Uranabbau zerstört. Ja, Amerika, Kanada, Uranabbau, тэгээд индианчуудыг ажилуулдаг гэж байна. Oder sie sind durch neue Abbaupläne aktuell bedroht. Тэгээ байгальд бол нилээ. Zum Beispiel сүрнөлөөтэй олборлт юм шүү. За нигерийг сонсч байсан. Нигерийг бол айгүй их сонсч байсан. Ihre Schürfrechte für riesige Gebiete größer als die Schweiz an ausländische Konzerne. Die Folge: Aufstände durch Nomaden. Асар өргөн газарт хайгуулын лиценз гадаадын корпорациуд зардаг. Яг манай Монголын жишээ бас ойролцоо сонсгоч байгааг та нар харж байна. Als die Schweiz an ausländische Konzerne. Die Folge: Aufstände durch Nomadenvölker, bewaffnete Konflikte, Verletzung von Menschenrechten durch beide Kriegsparteien, verseuchte Wasserquellen. Alles wegen des Urans. Zum Beispiel Kasachstan. Тэгээд хоорондоо бас ингээд төс тас болдго юм байна. Тухайн одоо нутгийн хүмүүстэй болон мэдээж нөгөө нутгийн хүмүүст нь байгалаар хамгаална. Тэгээд нөгөө баян юу гэдэг газрын лиценз худалдаж авсан хүмүүс нь ирж олборлох гээд байдаг. Тэгээд ингээд хоор нь мөргөлдөөн үүсдэг гэж байна. Natur Uran in das gasförmige Uranhexafluorid umgewandelt, damit das spaltbare Uran 235 angereichert werden kann. Die Anreicherung erfolgt mit der gleichen Technologie, die für den Bau von Atombomben verwendet wird. Aus diesem Grund versuchen die bestehenden Atommächte, andere Staaten daran zu hindern, eine eigene Anreicherungs- тэгээд өөртөө атомын зэвсэгтэй бусад орн цөмийн зэвсэгтэй улс орнууд бусад дунд эсвэл юу гэдэг нь те хөвжиж буй улс орнууд цөмийн зэвсэгтэй болох гэхээр айгу хорж юу гэдэг нь те их дургу байдаг. Deshalb stehen heute Pakistan, der Iran und Nordkorea im Brennpunkt internationaler Spannungen. Wie beim Uranabbau bleibt auch bei der Anreicherung ein riesiger Anteil Reststoffe zurück. За нөө үлдгэдэл бодсууд энэ нөө жинхэнэ нөө айхтар нөө одоо бидний яриад байгаа нөө аимшигтай үлдгэдэл шүтээ. Und zu jeder Tonne Reaktoruran kommt zudem rund 60 Kubikmeter Flüssigabfall dazu. Abgereichertes Uran wird auch zur Herstellung von Projektilen für panzerbrechende Munition. Эдгээр үлдгэдлийг танк сүнөгч ураныг үлдгэдэл ураныг танк сүнөгч суманд ашигладаг гэж байна шүү бас. За. Panzerbrechende Munition verwendet. Und weil alle Anreicherungsanlagen im Ausland stehen, redet in der Schweiz auch niemand von dieser Hinterlassenschaft, aber auch eine Reihe hochgiftiger radioaktiver Spaltprodukte in. Маш их төмийн түвшний материалуудыг бас үүсгэдэг. Окей, нөгөө хаягдл. Das bekannteste davon ist Plutonium, der Stoff, aus dem die Atombomben gebaut werden. Тэндээс нь гарч иж байгаа плутониумор цөмийн зэвсэг хийх юм байна. Ойлгомжтой. Kraftwerke sind die größten Risikoherde in der Urankette. 1986 explodierte ein Reaktor im Atomkraftwerk. За Чернобылийн талаар ярьж байна. Алдарт ч явах тийм маш том одоо хосол болж исэн 86 он. Тэнд одоо нэг реактор дэлбэрээд. Bis heute ist dort eine Zone von 60 Kilometern Durchmesser unbewohnt. Ja, одоо хүртэл 60 км радиус 60 км гэдэг бол нэлээд хол газар та нар харж байгаа. Зүгээр бид нар ингээд зүгээр л затрын идэвхт гэж зүгээр ингээд ярихаар нэг амар сонсохдохгүй байх. Тэгсэн мэт л та нар зүгээр боддоо. Улаанбаатараас 60 км одоо юу юм бэ те? Хаа хүртэл юм бэ? За ямар ч 60 км газар тийм хол газар ингээд машинаар ингээд явсан ч гэсэн тийм хол газар руу явж ийж тэр цатрыг идэхээс нь одоо холтчих гэсэн үг байхгүй юу? Тэрнээс дотогшоо амьдрах боломж. Тэгэхээр та нарт ямар амар хүчтэй гэдгийг харж байгаа. Die radioaktive Wolke zog über ganz Europa.
Der risikoreichste Teil. Тэгээ цацраг гэдэгт үүл Европоор тархсан гэж одоо энд бороо орхолоор одоо би Франц дээр гэдэг. Франц нэг бороо орхолоор хүмүүс бол нэг бороонд норох дургу байдаг. Тэгээ зүгээр би миний зарим сонсч ирсэн юм нь юу гэхээр ингээд өмнө Чернобилийн одоо энэ юугаар ослоор аюул их юу ингээд үүл рүү шингээд тэгээд үүл хүртэл өөрөө тийм цүмийн юутай цацрыг идэвхийг агуулж байгаа учраас хүмүүс ингээд хаалцдаг бороонд ингээд их нороод явж ингээд хаалцдаг. Би ч нөгөө Монголд идэх шиг бодоод өө зөвөр бороо ороосаа гэж гарчгүй гэж явах гэсэн чинь гүйгөө тгийж болохгүй. Зоонтой байр гэх хүмүүс бол ер нь тгийж амир над чи бороо ороороо гэж гүөхгүй. Тэгээд тгийж бодохоор ямар олон жил урт хугацаанд ингээд энэ хор байгаль дээр байдг нь бол ойлгомжтой. За одоо жинк нөгөө бидний сэдвэр орж шүү. Энэ brennstoffkette steht das große Fragezeichen. Wohin mit den radioaktiven Abfällen? За хаягдлаа явах вэ? Helfen sich 80% der abgebrannten Brennelemente im Zwischenlagern. Es handelt sich dabei die gefährlichste Form radioaktiver Abfälle und diese müssen über Jahrtausende sicher vor Missbrauch und der Umwelt abgeschirmt werden. Denn die radioaktive Strahlung verursacht Krebs. Ja, тэр хүүхдээ харж байгаах цүмийн юунд хорцсон хүүхд байна. Тэгтээ хавтар үүсгэж генетик гинтэд гэж байгаа байхгүй юу? Генетик гинтэн гэдэг бол энэ бол аимшигтэй. Тэгээ өнөөг хүртэл цацраг идэвхт хортой хаягдлаа яах вэ гэдэг хинч мэдэхгүй байна. За энэ өгүүлбэр бол маш чухал өгүүлбэр. Байршуулах боломжтой мууч ус хорооны иргэд энэ талаар баярлахгүй байгаа. Мэдээж хүмүүс бол дургүй байна. Энэ бол тоглоом биш. Konfrontiert. Und ins Ausland können die Abfälle auch nicht exportiert werden, denn kein Staat will sich die Umweltvorschriften durch andere diktieren lassen. Тэг гадагшаа бас явуулах хэцүү. А энэ талар бол хэдүүлээ ярилцсан. Энэ Монголын тал Монголтой бол амар холбогдно. Ist es somit angesichts der ungelösten Abfallprobleme noch legitim von klimafreundlicher und vor allem von sauberer Energie zu sprechen? За тэгээд ерөөхдөө цэвэр эрчим хүч гэж ярих нь юу зөв үү? Хэдүүлээ сайн бодох хэрэгтэй юм шүү гэсэн. Ийм айц хүрхсэн юу вэ? Energie zerstört und ist unsauber. Und ist unsauber. Юу гэсэн бэ? За тэгээд ерөөхдөө ийм анхааруулсан бичлэг над руу явуулаад Бямбад оршиж хүүхгүй маань над руу явуулсан байна. Маш их баярлалаа. Маш хэрэгтэй сэдв байна. Тэгээд ерөн гайз энэ талар бол нилээ дээрээс хойш Монголд бол ийм энэ яриа бол явах цаар байгаа. Одоо жишээ нь хэдүүлээ. 13 оны 11 сарын 12-ийн icon дээр тавигдсан мэдээллийг харж байна. Монголд цүмийн хаягдал болно гинүү гэсэн одоо Япончууд тухайн үед Монголд цүмийн хаягдал болох талаар ярилцжсэн юм шиг байгаа. Тэгээд түүнээс гадна Францын Areva гэдэг компани бас нэлээ хил амд өртсөн. Ааха, энд ингэж шүү. Юурээс Францын Areva Group-ийн охин компани болох Cogeco компани Дорногов аймгийн Улаанбаатар суманд ураны хайгуул хийж цаашлаад олборлох дээр тулж байгаатай холбоотойгоор олон төрлийн бус байгууллага болон иргэний хөдөлгөөнөөс эсэргүүцэж байна гэж байна. Ааха, саяхан Улаанбаатар, тийм Дорногийн Улаанбаатар. Дорногов аймгийн Улаанбаатар сумынхан бол энэ талар бол дээрээс хойш эсэргүүцээр ирсэн юм байна. За энд бол нэлээд чухал мэдээлэл явж байна. Эрчим хүчний салбарт хамтын ажиллагааг үргэлжүүлэх үүднээс 97 оноос хойш Монголд үйл ажиллагаа явуулж буй Францын Areva компанитай Монголын төрийн өмчит Monatom хамтарсан компани байгуулах тухай гэрээг тус компаниудын хооронд байгуулсан байна гэж байна. Бүр 97 оноос хойш юм байна. Тэгэхээр ингэхдээ хамтын ажиллагаа нь Монгол улсын төрөөс цацрыг идэвхт ашигт малтмал болон цөмийн энергийн талаар баримтлах бодлоготой нийцж байх ёстой. Манай тал мэдгцэн гэж байна. Тэгээд тухайн үед ерөнхийдөө хэлбэрээр цөмийн хаягдал болох гэсэн асуудлаар олон хүн санаа зовж асуужээ. Тийм зүйл төрийн асуудал шийдэх түвшинд яригдаагүй. Цөмийн хаягдал газар шороонд буушлахгүй гэсэн Монгол улсын байр суурь хэвээр байгаа гэсэн мэдээлэл хийж исэн байна. За энд Trends цэгийн дээр гарсан нэг нийтлэл байна. Монгол цөмийн хаягдал болох магадлалыг харуулах дөрвөн баримт гэж байна. За дөрвөн баримтыг харуулсан байна. 16 оны нийтлэл 4 жил өмнөс чинь ер нь 2010 он мод. Ер нь 97 оноос хавуулаад 2010-12 он хүртэл ингээл бас энэ сэдв нэлээн болж байгаа л. Тэгээд одоо баг ингээд цөмийн хаягдлаа буулаад тэгээд Дорногов аймагт малууд ингээд ингэж төрөөд байгаа юм биш үсттэй хөөе. Ямар амар юм бэ? Хугацаа мухцан таарад шүү. За, дөрөв баримт гэж байна. За, ингээд. За, баримт 1. 2015 оны 2 дуусарын 13, 2009 онд батлагдсан цөмийн энергийн хууль шинчлэн найруулагдсан байна.
Хүүх хөл загтаа дараах төрлийн үйл төсөөлөлт зөвлөлийн мөн үйлчилгээний байгууллагад одоо дараах үйл ажиллагаа цөмийн нэрийн комиссаас олгосон. Тусгай зөвшөлтөөр эхэлнэ. Цөмийн төхөөрөмж барих, өөрчлөлт шинжлэх ашиглалтаас гарах, цөмийн төхөөрөмж ашиглах, цөм бодис эзэмших, ашиглах, худалдах, цөмийн бодис импортлох, экспортлох, тээвэрлэх, хаягдлыг буулчлах. Аа. Тусгай зөвшөөрөлтөөр хаягдлыг буулчлах, зөвшөөрөлтөөр одоо тэрхүү ажиллагааг үйл ажиллагаа хийж болно гэсэн. Хуулийн нөхцөл заасан юм байна та. Цэмэрхэн гарууд. Дараах үйл ажиллагаа геолог уулуурхан асуудал хэрэгсэн төрийн захиргааны байгууллаас олгосон тусаа зөвшөлтөөр эхэлнэ. Хаягдлыг буулчлах гэдээ бас шинээр ингээд оруулсан юм шиг байна. За. Их сонирхолтой хөөе. Гарууд хуулиар яатсан болохоор дараа нь өөрчлөлт оруулад ийм хаягдлыг буулчлах гэдэг юм нэмсэн юм шиг үсттэй. За, баримт 2 гэж байна. 15 оны 2 дугаар сарын 12 дөрөнд Говь аймгийн Улаанбаатар суманд орших Дулаан уул зөөвч овоогийн ордуудад цацар идэвхт ашигт малбыг ашиглалтын 3 тусгай зөвшөөрлийг цацар идэвхт ашигт малбыг ашиглалтын гэж шүү. 3 тусгай зөвшөөрлийг Францын Areva компани хөрөнгө оруулалттай Koshkov компанид олгосон инженер хайгуулын 49 лицензийн 27-г ашиглалтын 5 лицензийн 3-ыг Areva Group эзэмших болсон. Лицензийн ерхийлэгч илбэг дорж 2015 оны 6-р сарын 8-наас 10-д Франц улсад албан ёсны айлчлал хийж Европын парламент үгэснээс 2 хоногийн дараа гардуулж өгжээ гэж шүү. За, ноён илбэг дорчгүй. Тухайн үед бол Францад айлчлал хийж байхдаа 15 оны 6 сарын үг хэлээд Европын парламент үг хэлээд 2 хоногийн дараа тэрхүү одоо энэхүү одоо олон лицензүүдийг Areva Group-д бол өгж исэн юм байна. Гэж тренд цэгийнмений хэлснээр бол за баримт 3 эн чи харин хөө ивүүт чи нүгүү 2015 оны 6 сарын 25 засгийн газрын хурлаа нар Монатом за энэ Монголын талынхын компани бүгд найрамдах Чех улсын Чехүүд бас ороод ирсэн Uranium Industry зэрэг компанитай Мон Чех Uranium компани байгуулах асуудлыг хилэлцэн дэмцсэн гэрээ ёсоор хамтарсан компани 51%-ийг Монголын тал эзэмшсэн. За, Чех, Япон, Франц зэрэг орнуудтай цөмийн энергийн хамтарсан компани байгуулах үүнээс 34%-ийг Монголын засгийн газар эзэмших буюу Монголын Монатом, Францын Areva, Японы Mitsubishi зэрэг зэрэг компаниудын оролцоо бүхий Areva Mines хамтарсан компани байгуулж ашиглалтын үйл ажиллагаа явуулахар болсон гэж байна. Окей. За, баримт 4. 2016 оны 3 сарын 10-нд Монгол улсын их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хурлаа нар Монгол улс цөмийн аюулгүй ажиллагааны тухай 94 оны конвенц ашигласан түвшний боломжтой хаягдлын менежментийн аюулгүй ажиллагааны тухай 97 оны конвенц тус тус нэгдэн орох цөмийн материалын биечлэгийн хамгаалалт тухай 80 оны конвенцийн 2005 оны нэмэлт өөрчлөлтийн тухай протокол бага хэмжээний цөмийн материалын хэмжээ тус тус сойрхон батлах тухай асуудлыг зөвшөөрсөж байнгын хорооны хуралдаанд оролцсон 10 гишүүний 7 дэмцэн тул зохих хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсруулж өргөн мэдүүлэх чиглэлийг эцсийн газарт өргөхөр болов. За эн чинь хөөе. Юу нэг явж нилэн ноцтой зүйл олон жилийн өмнөх ноцтой бас баримтуудыг гаргаж ирж байгааг та нар харж байна. Тэгээ зүгээр та нар боддоо ингээд том хөгжилтэй улс орнууд, баян улс гүрнүүд ингээд цөмөөс энерги, тэ ураанаас энерги гаргаж аваад, цөмийн одоо аргаар энерги гаргаж аваад, тэрнийх хаягдлыг бол мэдээж өөртөөхөө орнд байршуулах бол нэлээд дургу байна. А тэгээд хамгийн төрүүлж одоо санаанд нь орсон улс орнууд бол мэдээж нөгөө хөрхийн жоохон ядуудуу, тэгээд жоохон тийм улс төрч дээд одоо алтан тушаалтны хүмүүс нь жоохон кэш нь дуртай гаруудыг бол уутхим улс орнуудыг бол ойлно. Тэгээд гуравт бол мэдээж газар нутгийн том бол тэгээд нөгөө улс орнууд ч бүр мэдээж шуурх нь бол ойлгомжтой. Гэхдээ хэрвээ аль хэдийн Монголд ингээд цөмийн хаягдлаа ингээд байршуулад эхэлчихсэн бол эхэлчихсэн. Тэгээд тэрнээс нь болж үнэхээр ингээд ийм асуудал гараад байвал энэ бол нэлээ маш ноцтой хэрэг байна. Тэгээд энийг бол хэрвээ та нар хүсэх юм бол гоё дахиад хүчтэй баримт цуглуулж хагаад үргэлжлүүлж болно. Гэтэ энийг бол зөвхөн надаас гадна хүмүүс бас ерхэд анхааралд аваасаа гэж хүсэж байна. Тэгээ би өөрөө энэ уран олборлолт аатан цахилгаан станцын тал дээр бол мэдлэгийн хувьд бол жоохон муу. Гэтэ яг хэд хоног суучих гээд бол нэг баримжаатай болчихно. Тэгээ хэдүүл ямарс хаарцгаа юу болох нь. Тэгээ таа миний мэдхгүй байгаа эсвэл хүмүүсийн мэдхгүй байгаа чухал зүйлс байвал доор коммент бичээрэй. Тэгээ лайк дарж энэ бичлэгийг бас хүмүүст аявих ширлэх хэрэгтэй. За, би өнөөдрийн үед ийм байна. Тэгээ дуустал үүдсэн та бүхэнд баярлалаа. Араа имчлэгээр уулзтлаа. Түр баяртай залуусаа.